Төсвийн тухай хуулийн төсөлтэй хамт өргөн мэдүүлсэн төрийн үйм болон орон нутгийн өмчийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл талбарууд бол асуух асуулт байнамаа. За бусад худалдаа авалтын мэдээллийн ил тод зарлцдаг. Гэтэл урагдсан этгээдтэй гэрээ байгуулахад үн ханш тохиролцох үед хүндрэл үүсэхгүй юу? За хамаг өмнөх байгуулсан үнийн мэдээллийг зарлцдаг. Дараа нь үнэ арай ихсгэх эсвэл багасгах тохирох асуудал үүсэхэд өмнө нь үн ийм байсан гэд нэмж болохгүй асуудал үүсэх юм шивч дээ гэсэн юм асуулт байна. За төрийн өмчт болон төрийн өмчийн оролцоотой этгээд хуулийн этгээд шилэн дансны хууль нийтийн мэдээллийн ил тод байдлын тухай хуулиар мэдээлэл ил тод болгоно гэж төсөл заасан байна. За их хэмжээний болон сонирхлын зөрчилтөй гэрээ хэлцлийн мэдээллийг ил тод болохоор тухайн компани дахиад гэрээ хэлцэл байгуулахад сөрөг нөлөө гарах магадлалтай юу? Ер нь одоо Монгол улсын хүн амын хувьд цөөн их цөөхнөөс шалтгаалаад энэ сонирхлын зөрчил гэдэг асуудлыг тодорхойлоход бэрхшээлтэй байдаг аа. За үнэхээр хууль баримтлаад гэрээ хийгдсэн байхад сонирхлын зөрчил орсон байна гэдэг асуудал яригдах боломжтой. За энийг яаж харж байгаа болоо гэсэн юм асуулт байна. За сангийн сайд болдын чавхлан хариулт өгье. За төсвийн хууль дагсан хуулиуд дотор засгийн газар ирэх газраас төрийн чиг үйлдвэрийн газрууд дээр авах зарим арга хэмжээнүүдийн талаар тогтвол байгаа. За тэр талаар холбогдож асуулаа гэж би бодлоо шуужлаа. За тэрэн дотор энэ бол яг нийгмээс шаарддаг байгаа. За улсын хурлын гишүүд одоо улс төрчдөөс одоо байнга шаарддаг ийм зүйлүүд аль болох одоо ил тод байлгах. За олон нийтийн одоо мэдэх хэрхийг нь тавьж өгөх, олон нийтийн хяналтыг нь сайжруулах. Өөрөөр хамгийн одоо арчилсан үр дүнтэй хяналт бол олон нийтийн хяналт байдаг. За харин тийм учраас төрийн өмчинч бай одоо төсвийн байгууллагууд ч бүгд одоо энэ зардал хөрөнгө оруулалт тал дээр нийтэд ил тод байх хэрэгтэй. За тэрийг нь бүр ингэж хуульчилж өгье л гэдэг ийм асуудлууд байгаа. За гэрээ хэлцээрийн эрсдлийн асуудлууд бол арай тусдаа. За энэ өөр хяналт шалгалтаар болон за төрийн өмчийн үйлдвэрийн газрууд, за хариуцсан яам, төрийн байгууллагууд энэ эрсдэл дээр бол илүү онцгой гарч явах хэрэгтэй. Нэгэн тэмдэг детал асуудалд явлаа. Гэрээ хэлцээрүүдийн үнэн дээр эрсдэл гарах уу? За даваа самбуугийн гамаа гишүүн.